Би мэдээгүй. Намайг Эрдэнэбаяр гэдэг. Би дүү нартайгаа нийлж тавилга хийж худалдаалдаг. Одоо 4 жил гарan болж байна. Анхны хийсэн тавилгаа бид Нарантуу зах дээр зараад бөөн баяр болж байлаа. Бид нар өдөр ирэх тусам хийж буй тавилгаа сайжруулж боломжоороо улам зүтгэцгээсэн. Гэхдээ бизнес маань нэг л сайн дэвшиж өгөхгүй байсаар нэг л мэдэхэд 3 жилийн хугацаа өнгөрсөн байсан. Тэгээд би дүү нартайгаа яах тухайгаа ярилцсан. Жидүүгээс урт хугацаатай бүү багатай зээл авах, төрөөс зарладаг тендерт оролцох гээд яриагүй сэдэв үлдээгүй. Төртэй холбоотой юм бүхэнд л дүү нар маань бүтэхгүй гэдэг үгээр ам тагладаг байлаа. Гэхдээ яагаад ч юм итгэл төрөөд судлаж эхэлсэн. Төрөөс зарлагддаг бүх тендерүүд нээлттэйгээр цахим хуудсанд байршдгийг олж мэдсэн. Хэрвээ нөхцөл шаардлагыг нь хангаж байвал зээл бас олгогдож болохыг ч мэдсэн. Тэгээд би материалаа бүрдүүлж эхэлсэн. Хэдэн өдрийн дараа жидүүгийн хүмүүс ирж манай бизнестэй танилцаад явсан. Энэ жилээс өөрсдөө ирж танилцдаг болсон байна лээ. Нээх удаагүй зээлээ аваад ирэхэд манай дүү нар итгээгүй. Урт хугацаатай хүү багатай зээл бидний бизнест үнэхээр их дэм болсон доо. Хий бүтээе гэсэн хүнд боломж үргэлж байдагт би итгэдэг.